Happy Valentine's Day! Өглөөний мэнд. Яг одоо өглөөний 6 өнгөрч байна. Өнөөдөр Валентины өдөр. Би өдрөө сайхан өнгөрүүлэх гээд эхлээд жим явдаг юм уу гэж бодоод өнөөдөр бид гурав сайхан бие биентэйгээ цагаа өнгөрүүлээд өдрөө өнгөрүүлнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд одоо би жим рүүгээ явъя. Бид нар өглөө сэрчээд бараг 20 30 минутын өмнө сэрчээд байж байна. Тэгээ гяс өглөөний цайндаа хэвийн боов идчихээд дараа хүүхдүүдийн жим рүү авч явж байна. Өнөө өглөө үүрээр айгүй гоё бороо орсон бай санаа барбаа. Тэгээ айгүй гоё агаартай айгүй сайхан өглөө байна. Farmer Brown had five green apples hanging on the tree. Farmer Brown had five green apples hanging on the tree. Then he plucked one apple and he ate it hungrily. Two green apples are hanging on the tree. Where going? Одоо гэр лүүгээ явах чинь штэ. Гоё ясна уу? Яа. Гадаа бороо орж ин тэ Нора? Аа. Хойлоо борооны тухай дуу дуулах уу? За тэгье. Go away. Come another day. Little mommy want to play. Rain, Rain go away. Яа, сайхан хөөрхөн тоглолчлаа. Би ч гэсэн зугаацаад авчлаа. Одоо тэгсэн чинь гадаа гоё нартай бороо орж байна. Арай миний хөө чи хаалга тогших уу? Knock knock гэх үү? Okay. Yeah. Наач борооны ус биш шүү дээ. No, this is water. А water? Эй, дээр нь битгий тэг л дээ. Na na. Тогшооч хэй тэгээд. Na na. Right time. Happy Valentine's. За хоёулаа гоё гэрээ гоё чимэглэх үү? Яг шаарнуудаа харуулах уу? За. За тэг. Тэгээ Марла Нара хоёр гэрээ чимж хооронд нь би Валентиныхаа өдрөөр гэртээ суши хийх гэж байна. Тэмүүжин бид хоёр аль хэзээ хайраа бие биендээ илэрхийлсэн. Надад ийм цэцэг авч өгөөд би Тэмүүжинд ийм гоё шоколад авч өгөөд. Mommy, mommy, Яасан минь яха? Don't go right here. Mama. Аа харин тий шаарн дээшээ ингээд хөөрөөд тэр дээр явцсан тий. And then to camera. Камераар харуул. Camera. Оо камера харуулах юм уу? Оо за тэр дээр бүр тэр дээр нэг шар үсрээд орчихсон. Тий? And then I get other one, one. Аа тэгээ шинийг авах юм уу? За хоёулаа гэрээ чимэглэе Нара. Нарагийн төрсөн өдрийн хэдэн хуучин чимэглэлүүдийн гаргасан. And then my girl. Мм. And then my girl store. Тийм. Би энийг юу лээ? Бараг 3 жилийн өмнө авч ирсэн байхаа. Нэг Valentine-ы өдөр тэмдэглэх гээд тиймээ. 3 жилийн өмнө. And then red. Эднэрийг энийг Yeah. чи санаж байна уу? Би чамд surprise авах гээд нэг өдөр. Аа. Just гэртээ ороод ирсэн чинь чи аягүй гоё decorate хийсэн. Valentine. Тийм. Valentine. Тэгээ энийг тэрний дараагийн жилд нь нэг юм авч ирсэн. Тэгээд болоо. Миний охины энэ гоё цам зөмдийг Батутах чинь өгсөн тий. And Valentine-ы бэлэг гээд. Бид нар өнөөдөр бүгдээрээ гэртээ хамтдаа байгаа болохоор гоё Нарадаа зориулж Valentine-ы өдөр тэмдэглэе гэж бодоод. And then have a Valentine. Чи санаж байна уу төрсөн your birthday party? Чи төрсөн өдрөөрөө ийм ээж нь ийм баахан юм хийж өгснийг чи санаж байна уу? Энийг ээж нь дахиж хэрэглэх гэж байна шүү дээ. Mom, what are you gonna do with this? I'm gonna decorate. Decorate? Yeah, ээж нь. What is decorate? Тийм. Nara, don't touch these ones, okay? They're very fragile. Чи ураад байна шүү дээ. Pink one and then red one. Here you go. За, баярлалаа. Ийм гоё юм хийж байгаа байхгүй юу? За, хоёулаа энийг хаанаас үлгэх вэ? Юу ээждээ туслах уу? Бүгдээрээ энд үлгэх үү? Энд ингээ үлгэх үү, Нара? Хоёулаа одоо энийг ингээд. I'm gonna lose it. Yeah. Look at this E. Good job, Nara. High five. За ээждээ харуулаарай. I can fall. Уналаа юу за наашир. Ээж нь авъя. Гоё хийчлээ штэ Нара. Good job, honey. I'm a big girl. Тийм, миний охин big girl болоод ээждээ тусалсан юм штэ. За, миний чимбэл ийм болоод дуусчлаа. Mama, I'm a butterfly. Яна чи юу хийж яваад байна миний охин? Mama, I'm a butterfly. Болгоомжтойгоор миний охин ийм уут толгойн дээгүүр авч явж болохгүй шүү дээ. Ямар вэ? Good. Байгаа юм ашиглаад I'm a butterfly. ийм хийчлээ. I'm a butterfly. Яна энэ хүүхдийг хараа. За Тэбүү чи юу хийж байна? Би одоогийн байдлаар будаагаа бэлдсэн. Будаа хашаагаад зүгээр нэг Ази дэлгүүрээс ийм sushi rice vinegar гэдэг vinegar аваад холисон байгаа. Тэгээ одоо унагигаа бэлдсэн. Унагигаа одоо дээрэс нь broil хийх гэж байгаа, галаар дээрэс нь туурч хийх гэж байгаа. Тэгээ огурцыг бэлдсэн, одоо авокадо бэлдэж. Яг суши хийхдээ юмнуудаа ингээ урдаа бэлдээ тавьчаад хийхэд амар яг бүх юм нь урд нь ингээ бэлэн гяс гяс аваад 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 тэгээд хийчдэг. Марлаа өлсөөд байна. Гяс нэг авокадо cucumber roll хийгээд өгье. Нара, энийг ээжтэйгээ хуваагаад идээрэй. Одоо өөр юу бэлдэх үү гэхлээр үхрийн мах бэлдэнэ. Гэртээ хийж байвал тэгээд сушийн дотор юу хүссэн юугаа л бол юу л хийж болно. You like it? За энэ болох байх. Энэ хангалттай байх. За үхрийн махаа ингээд нарийнхаа ингээ хэрччихлээ. Тэгээ дараа одоо энэ дээрээсээ жоохон давс перц цацаад өгье. Mama, look at me. Үхрийн махаа ингээ жоохон суулгах чинь. Залуучууд маань дараа нь эмэгтэйчүүдийгээ баярлуулмаар гэртээ гоё суши хийж өгмөр байвал энийг дагаад хийгээрэй. Би өнөөдөр гэрийн нөхцөлд яаж суши хийх вэ гэдгийг жоохон анхан шатныхын мэдээллийг та бүхэнд өгье. Тэгээд амжилт хүсье, дагаад хийгээрэй. Seaweed-эн дээрээ будаагаа тавихдаа эхлээд юм хэрчдэг модоо жоохон норгоод өгчих хэрэгтэй. Жоохон чигдээ алчуураар арчих ч юм уу ингээд. Би болохоор өөрөө бээлий өмсөөд ажиллах дуртай. Гэхдээ яг одоо гэрт маань бээлий байхгүй учраас би зүгээр ийм авуус ингээд аягандаа хийцэн. Хуруугаа ингэж дүүрээд гартаа будаагаа аль болох бага наалдуулахын тулд тэгээд. Гартаа нэг ийм хэмжээтэй удаан аваад эхлээд seaweed-ийнхаа голд нь ингээ будаага тавиад, тэгээ дээшээгээ ингээ жоохон хоёр энэ хуруугаараа, эрхийн хуруугаараа ингээ түлхээд өгчих бол. Тэгээд хэрвээ будаа чинь гартаа чинь алдаа тавил. Тэгээ дахиад жоохон норгоод зөвхөн хурууныхаа өндөгнүүдийг усанд үүрсэн байгаа. Тэгээ их хүчтэй бас битгий дараарай. Сушигаа ороосныхаа дараа бас дахиад ороодог энэ rolling mat-аараа дарж өгөх учраас будаага бас нялцаатал нэг бас хүчтэй битгий дараарай. Тэгээд нөгөө тийш нь харуулад голд нь огурцыг тавьчих. Тэгээд энд нь болохоор авокадо ингээд тавьчих. Унаги тавьчих. За, суши ороходоо та ийм mat дээр тавьж эхлээд ороож болно. Сушиг ингээ ороходоо би болохоор яг энэ цагаан дээрээс нь эхлүүлж байгаа. За, 1 2 3 ийм эгнээ үлдээгээд тэгээ хоёр эрхийн хуруугаараа ингэж бариад тэгээд нөгөө хуруунуудаараа бүх дотор нь ороогдох юмнуудаа ингэж хөдөлгөөнгөө бариад тэгэхдээ энэ хоёр эрхийн хуруу долоон хуруураа хавцсан байгаа энийгээрээ татаж өгнө урагшаага. Тэгээ урагшаага татсныхаа дараа сайн ингээ хавчаад өгнө. Тэгээд бүх юмын айгуу сайн бариу ингээ сайн хавцсны дараа урд талын энийг нь аваад тэгэхдээ энийгээр хэлбэрийн хэвийг ингээ сайн бариад өгнө. Тэгээд урагшаага жоохон ингээ түлхээд өгч. Өнхрүүлээд одоо бүх хуруугаараа сайн ингээд жоохон дарс хийж өгье. Хүчтэй дарж болохгүй. Хүчтэй дарах юм бол юмнууд нь хажуу талаар хоёр талаараа гараад ирнэ. Тэгээд авахаар ийм болж байгаа. За, эхний суши маань ийм боллоо. Энийгээ одоо түр ингээд тавьчих ийшээгээ. Би хийсэн сушинуудаа ингээд зүсгүүгээр ингээд тавьж байгаа. Тэр хооронд маань тос маань халчиж одоо бүгдээрээ tempura shrimp сам орохоо билүү монголоор. Tempura shrimp-ийг шаръя. Будаага дотор талд нь хийж ороохоор яаж ороох вэ гэдгийг харуулъя. Тэгэхээр seaweed болгоно яг энэ чинь нэг зураастай байгаа. Та бүхэн харж байгаа. Тэгээ энэ зурааснаас нь доошоогоо ингээ будаага тавиад тэгээ энэ зурааснаас эндхийг нь болохоор жоохон будаа тавихгүй. Тэгээ би болохоор яг өөрөө хэтэрхий их будаатай сушинд жоохон дургүй. Будаа нь аль болох жоохон бага нинхэн байвал их би их дуртай. Ингээд авокадогоо тавиад бүр олон жил одоо эсвэл сушины газар ажилласан эсвэл суши ороогоо сурчихсан хүмүүс зүгээр гараараа ингээ ороочдөг. Тэгээд дараа нь тэр матаараа жоохон хэлбэрийг гайгүй болгоо. Одоо ингэж ороочоод будаага ингэж наалдуулчаад тэгээ энэ хэсэг дээр энэ илүү гарсан энэ хэсэг seaweed дээр жоохон ингээ усаар нь оргоод өгчих. Тэгэхээр энэ талынх нь seaweed нь энэ талын seaweed дээр наалдаад тэгээ сайн барьж өгнө гэсэн үг. Тэгээд ингээд ороочих. Тэгээд дараа нь ингэснийхаа дараа жоохон дээрээс нь матаараа ингэж дараад жоохон хэлбэрт оруулаад. That's cute. I want another one. Та-да! Ийм байна. Сушинийхаа дээр нь та юм тавимаар байвал дээр нь тавих гэсэн юмаа тавиад, тэгэхээр би одоо энэ дээр бол унаги тавьчлаа. Тэгээ жоохон авокадо дунд нь ингэж тавьж өгөөд ийм гялгар уут дээр нь ингэж тавьж өгөөд дээрээс нь ингээд дараад өгнө. Тэгснийхээ дараа 8 хэрчээ эхлээ голоор нь ингээд дахиад голоор нь дахиад голоор нь ингээд 8. Тэгээд хэрвээ хэрчихдээ жоохон хэвийг алдагдуулсан бол дахиж ингэж хэлбэрт оруулаад тэгээ гялгар уут аваад хайж байна. Ингээд тавьж байна. Марлаа одоо надад тусалж байна. Нөгөө нарийнхан хэрчсэн үхрийн махаараа ингээд харийн тавган дээр хоёр талаар нь just ингээд шарж байна. Манай охин тэр беби хувцаслаад завгүй. Mama. Яасан миний охин? Суши маань бэлэн болчихлоо. Одоо сайн. Happy birthday. This is our Valentine's Day party. Our family party. Гэр бүлээрээ party хийж Valentine-аар. За миний охин юу идэх вэ? Авокадо энэ ч нөө. Нэрийг сольчих юм нараад ойрхон болох юм. Аа. Go, go, go. Mama, what is sauce? It's soy sauce. Little sauce. Баярлаа. Mama don't want. No, I don't want it. So бүгдээрээ одоо Тэмүүжингийн бэлгийг онгойлгоцгооё Марлаагаас өгсөн. За болио. Yeah. Тэгээ нөгөө талыг нь онгойлго. Smells good. Гоё үнэртэж. Энэ юу вэ? Chocolate. Chocolate байна. Ийм гоё зүрх наборнууд байна. Үнэртэй. За алийг идэх вэ? Нараа үнэртээрэй. Мм. За, Нараа эхлэе нэгийг наа. This. Цагааныг авах юм уу? За. За, Марлаа алийг авах вэ? Энийг авъя. За. Энийх юм бэ? Би юм уу зүрхтэйг авлаа тэгвэл. За. Cheers. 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 Happy Valentine's Day. Cheers. Хайртай шүү. Oh. Үнс мүнс гэж аа юм. Маа. Үнсье яа. Хайртай шүү. A few moments later. Валентины гэгээн хайрын баярын өдөр болж байгаа учраас бид нар бас зөвхөн гэр бүлээрээ баярлаад яах уу гээд бидний байнга үздэг үзэгч та бүхэнтэйгээ хамт баярлая гэж бодоод бид нар урамшуул явъя гээд өөрсдийнхөө Instagram аккаунт дээр ингэж тавьсан байгаа. Энэ мэдээллийг хараад манай үзэгчид маань өөрсдийнхөө утасны дугаарыг Instagram-ийн private message-ээр явуулсан байгаа. Тэгээд Утасны дугаараа явуулсан хүмүүсийн дундаас нь гүйлгэж байгаа л нэг азтай хүн сонгоол тэр нь л утасдана. Тэгээд тэр хүнээсээ гурван асуулт асууна. Тэр гурван асуултыг гурвууланг нь зөв тааж чадж байвал бид нар өөрсдийнхээ Mongolian Family-гийн merchandise хувцсыг үнэгүй бэлэглэнэ гэдгээ төлөвлөж байгаа. Бид нар бас аар уул идэж байна. Монгол имэн сая цагаан сараар гоё ар уул явуулсан. Бид нар хоолоо идээд нэг 2 цаг болчихсон байгаа шүү. Шууд хоолоо идэж чиглээд идснээ. Дахиад ар уул идээ суугаад байдаг. За тэгээд асуултууд минь юу байгаа вэ гэхээр гурван асуулт байгаа. Эхний асуулт нь болохоор манай drone-ы нэр юу вэ? Мэдээж Маружин. Хоёр дахь асуулт нь болохоор өмнөх жил Valentine-ы өдрөөр бид нар юу хийсэн бэ? Тэр нь болохоор ланчаар бид нар дейтэнд яваа. Тэгээд бичээр жоох алхсан. Тэгээд гурав дахь асуулт нь болохоор Марлагийн миний төрсөн өдөр хэзээ вэ? Бид нар дандаа Тэмүүжин бид хоёр адилхан төрсөн өдөртэй болохоор миний төрсөн өдөр, чиний төрсөн өдөр гэхгүй дандаа бид хоёрын төрсөн өдөр гэж ярьдаг болохоор Марлагийн төрсөн өдөр хэзээ вэ гэж асуувал хүмүүсийг жоохон толгойг нь эргүүлэх юм болов уу гэж бодоод тэгээ таах болов хүмүүс бид хоёр адилхан төрсөн өдөртэй гэдгийг сайн мэдэх нөө үгүй юу? Тэгээ Марлагийн төрсөн өдөр нь болохоор 12 сарын 26-нд байгаа. Тийм. Тэгээ зөв хариулт нь 12 сарын 26 шүү. Аа. Хүмүүс рүүгээ утасцгаая. За. За чиний утсаар хайх уу? За тийм. Эсвэл хоёулаа зэрэг хайх юм уу? За зэрэг хай. Утаснаасаа ингэж харж байгаад гүйлгүүлээд за энэ хүнийг сонгоё. Энэ хэн юм мэдэхгүй. Халиун гэдэг охин байна. 99 27 48. За би дараачийнхаа хүнийг олдсоноо. Олчлоо. За. Сайн байна уу? Нартай борооны дусаа.